Тоом цөөхөн гэж басаж болохгүй, тоомжиргүй хандаж бүрч сохихгүй, тоосруулаад нэг хөдөлж юм бол толгой зустаж мэдэх үхэр Монгол. Ялагдхааран чангардаг, магтахаар суулардаг, яс маханасан хэцүү Монгол, өрсөн тэмцхийн цүүн цагт болно өлгийнөөс эмээл дээр дарцгалдаг Монгол. Тэмүүжинг багт нь шоглож байгаад тэнгэр газраа нураалгаж хан алдсан. 8 шараг морийн булааж угаад надгаар тэрж алуул хан алдсан. Тэрж энхрэж өсгсөн болно Тэмүүжин Чингис болохгүй байсан. Тэрсэж дайрч дормжсны хүчинд тэр тэв дэлхийн хаан болсон. Сагаантан гамингууд цайдаггүй дэж угаад Сүхбаатар жанжны цэрэгт хяргуулсан. Далайн чандаас Кавантуны Японууд өнгөлзөөд Дандарбаатарын хорооныхонд талхалуулагдаад будсан. Сахалт стайлнаас Дэлхий даяаран сандарч аймсан хэлмэгдэж байхад ганцхан Монголын хазгар гиндэн гансын Кремльд хугацагсан. Орос, Америк, Хятад хүчтэйг нь орчлон хөмөрч явсан удаагүй. Немц, Франц, Япон, зэвсэг тэжгсэн нэхий дээлтэн гүд шиг эрэлхэг хөдлөөгүй. Аргатай цэрэгтэй их гүрнүүдээ айтгар Монголыг басаж болохгүй шүү. Дэндүү зоримог зангийн хөдлөгчл юм бол дэлхийн ертөнцид л муу юм болно шүү. Дэлтэй сум шиг намхан мордон дэлхийг торьсон ч цуцснаа гэж үгүй. Дээлэн хөргсөн номхон Монгол дэврээд нэг босх юм бол буцнаа гэж үгүй. Зориг нь хөвчрөөд нэг хөдлөх юм бол жолоо татхыг огтхон ч мэддэггүй. Тэнгэрийн хаяанд тулж байж иргэдэг тэрсүүд Монголоос аюутгүй, эмээдгүй. Газар дэлхийд буун дуу гарчил байна тэр унтарноо. Тэв дэлхийд галт бөмбөг дэсэлжил байна тэд шантарноо. Үххийг унтахын чинээч боддоггүй. Үзэлцээд нэг эхлэх юм бол үхээс нааш салдаггүй. Үхэр Монголын ур хөлөнгөл үеийн үед дахиж битгий хөдлөгөөрэй.